За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд RT Energy YouTube channel-тэй та бүхэн тавтай мөрөл. За энэ хүү бичлэгээрээ өдрийнхөө влогийнхоо part 2-ыг хийж байна. За энэ part 2 дээр болохоор одоо яг миний өмнө байгаа энэ бүх үнэтэй үнэлж баршгүй энэ их зүйлүүдийг төрсөн өдрөөрөө би авсан байгаа. Бөөнөрөө энэ бүх бэлгүүдийг хоорондоо задлж үзцгээгээд тэгээд fun time-ыг өнгөрүүлцгээе. Yay! За хамгийн түрүүнд болохоор өөрөө өөртөө би бэлэг авсан байгаа. Өөрийгөө ер нь байнга л урамшуулж, зоригжуулж, нөгөө нэг өөрийгөө эрхлүүлэх бол айгүй хэрэгтэй гэж би боддог байхгүй яг өөрийгөө хайрлаж байгаа нэг төрөл нь гэж бол бис хэлж болно. Хамгийн ихэнд нь болохоор би өөртөө сая skydiving ticket авсан байхгүй. Энэ нь болохоор нөгөө нэг онгоцоор ингээд амар дээшээгээ хөөрж жагаад бүр нилээн дээрээс баг хэдэн мянган метрээс нөгөө хамт шүхэртэй ундаг штеп. Тэр skydiving ticket авсан. Гэтэ би ганцаараа мэдээж унахгүй. Би үхмээргүй байна. Тэгээд айгүй өндрөөс өөрөө айдаг ингээ өндөрт гарахаар ингээ чичрээд ингээ дээгүүр доогуур тэгээд намхныг чихлгөнөө дээшээ доошо гүйтлэхгүйгээд идэг болохоор би хүнтэй хамт унж байгаа. Тийм skydiving ticket авсан. Тийм гоё мэдрэмжийг би мэдэрч үзмээр байна. Тийм өндрөөс унаад тэр дэ нэг амар адреналин ялгаруулаад бас нэг тиймэрхүү цоошин ийм extreme мэдрэмжийг авахыг хүссэн учраас өөртөө skydiving ticket авсан байгаа. За хоёр дахь нь болохоор өөрөө авсан бэлгэн iPhone 13 Pro авсан байгаа. За миний хувьд гэх юм бол та бүхэн мэдэж байгаачлан би утсан дээрээ дандаа бичлэгээ хийдэг. Камер байсан ч гэсэн нөгөө нэг утасны ягаад ч юм iPhone-ы камер нугасаа амар штэ. Тусгай камер хэрэглэж ирснээс яг утас бол надад хамаагүй амар байдаг. Ингээд байнга л видео авч явдаг. Шууд ингээд влого хийхэд бүр бэлэн явж идэг байхгүй. Тэгээд энэ удаа камераа сайжруулад iPhone 13 Pro-гийн камер бол угсаа сэлтгүү үнэхээр гоё юм бэлээ. Тэгээд өөртөө iPhone 13 авсан байгаа. За тэгээ энийгээ unbox хийж задлж байгаа бичлэгийг бас удахгүй оруулах болно. За түүний араас болохоор ээж аавдаа маш их баярлалаа. Манай ээж аав хоёр яг энэ жил надад бас нэлээд том хөрөнгө оруулалт хийсэн. Надад энэ MacBook Pro-г авч өгсөн. Зөндөө их юм электроник зүйл ингээд авсан та бас амар их баярлж байгаа. Нэг бодлоо амар юу нөгөө бодлоо амар баяртай. Угаасаа гоё юм авч байгаа юм чинь гоё л ээ штэ. Тэгээд ээж аваартаа маш их баярлалаа. Би чинь компьютер дээр бас бичлэгээ янзалж зөндөө их зүйлийг хийж амжуулдаг учраас энэ удаа миний ингээд лаптопыг сольж өгж байгаа. Энэ хоёр тэгээд энэ шинэ гарсан загвар байлаа. За энэ MacBook Pro одоохондоо унтраалттай байгаа. Тэгээд энүүгээр нөө touch эдэртэй. Тэгээд ийм гоё ноутбук авч өгсөн. Ээж аваа хоёртаа маш их баярлалаа. За тэгээд гурав дахь нь болохоор манай хоёр найз байгаа. Лос Анжелест амьдардаг. Тэр хоёр сая миний төрсөн өдрөөр бас ирч чадаагүй байхгүй юу. Гэхдээ энэ хоёрын өгсөн бэлэг бүр oh my gosh. Би бүр нөөн ингээд нөө баярлснаа илэрхийлж чадахгүй гэх юм уу. Ийм intangible, ийм гарт баригдах зүйл биш. Толгой руу орох зүйл. Заяа. Юу гингүүд надад маш үнэтэй сургалтын эрхийг өгсөн заяа. Би бүр яг ямар сургалт вэ гэхээр би нөгөө нэг одоо ийм Amazon-ы бизнес руу орё гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгэд энийг сүүлийн нэг жил би аягүй их бодож явж байгаа. Тэгээ би нэг удаа судалж үзэл зөндөө юм ингээ харсан чинь яг миний тэр хийх гээд байгаа бизнесийн бүр ийм сургалт хийд юм байна. Бүр зориулсан сургалт. Тэр сургалтыг харсан чинь яг одоо энэ 2021 онд $5,000 үнэтэй сургалт юм байна. Өөрөө мастертаа сурж байгаа те $5,000 дахиж төлөөл тэрний оронд за ингээд алдаад ч хамаагүй жижиг сажиг юм хийгээд те өөрөө тэгээд тэр бизнестэй ороод сурчаа гэж бодсаахгүй юу. Тэгсэн чинь сая нөө нэг Лос Анжелест яваад найз дээр очиод би ингээд ийм бизнес эхлэх чаа гэсэн чинь манай найз тэр хоёр найз миний төрсөн өдөр гээд oh my gosh. Тэр хоёр надад тэр сургалтын эрхийг бэлгэлүүл яах вэ? What? Oh my god би бүр нүдэндээ читгээгүй би бүр ингээд what гайхаад тэгэд энэ гоё боломжийг надад бэлгэлж намайг улам их зүйл сураараа гэд гоё өрөөгөөд энэ сургалтын эрхийг бэлгэлсэн Эндрия болон Ундрал хоёртоо маш их баярлалаа гэж хэлмээр нэ бүр guys thank you so much бүр амар юм мөнгөөр үнэлж бошгүй маш том юм хөрөнгө оруулалтыг надад өгсөн хоёр найздаа бүр зөндөө их баярлалаа гэж хэлмээр нэ. За тэгээд дараагийнхаа бэлэг рүү орцгоё. Тэгээд дараагийнх нь болохоор манай сүнжгаагч Эрка 2 болон манай бага ээж аав энэ дөрөв бага ээж аав ивэл гээд энэ гоё 5-аас ирсэн.
бэлэг байгаа. Энэ нь болохоор Apple Watch. Apple Watch лээ. Тэгээд би бас Apple Watch авахыг амар хүсэж байгаа. Яагаад ч юм ингээд тэглээ. Дотроо бодоол яваад идэгсэн аахгүй би. Нэх гоё Apple Watch авах юмсан гэдэг. Тэгээд би зүгээр дотроо бодоо явдаг байсан чинь зүгээр ми төрсөн өдөр дээр хүрээд ирсэн шүү дээ. Оо! Ямар гоё юм бэ гэ. Тэгээд одоо нэг дасгал дээр хийж байгаа болохоор нөх хитэн галаар шатааж байгаа яаж байгаа бүгдийг харах боломжтой. За тэгээд үүнтэй мэдээж хамт дагалдаад миний хамгийн дуртай гарын савн болон гарын тос ирсэн заяо. Энэ Amazon дээр байдаг. Highly recommended хүмүүсээ дагайлангуяа та нэг Америкээс ч юм уу гадаадаас үзэж байгаа бол энэ хараа Mrs. Mayers гээд бүр plumberry scentтэйг заяа. Бүр plumberry-гийн ийм үнэртэйг нь аваарай. Би заяо гараа угаагаал үнэрлээл бүр хүүе юу болоод байна бүр ямар гоё үнэртэй юм бэ гэд. Энэхүү гоё бэлгийг өгсөн манай баг аав ээж хоёр болон Эрка, Сүнжгаач түүний хөөрхөн бяцхан золдог ивэл та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд миний бас үнтэй одоо амьдралд байдаг үнтэй хүмүүсийн нэг шүү та идэг минь. Манай ном ёо би энэ хоёр номыг бүр хайж заяа бүр зөндөө их хүмүүсийн ревю өдрийг уншиж одоо сая төрсөн өдрийнхөө бэлгэн дээр бүр шаардчиж авсан байгаа. Энийг болохоор манай хөөрхөндөө содоо өгж байгаа. Содоод би энэ хоёр номыг хэлээд нэг нь болохоор нөгөө sales-ийн талаар ном баггүй. Энэ нь spin гээд өөрөө нөгөө нэг юм ярианы чадвар сайтай болохоор бас sales-ийн тал дээр зөндөө их юм сурыг гэж бодоод байгаа. Тэгээд ном унших өөрөө дуртай. Ном уншихаар нөгөө цаанаас ингээд хамт meditate хийгээд байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэгээд ном уншихаар бүр ингээд толгой бүр гэж явчихдаг зэ. Ойрд юусэн ном уншаагүй тэгээ бүр ингээд шинэ жил өдөр ирж байгаа. Шинэ ном өдөр уншаад бүр ингээд шин тархитай явъя гэдэг. Нөгөөх нь болохоор power гэж байгаа ингээд 48 Laws of Power гэдэг нэртэй энэ ном байгаа. Энэ хоёр хоёулаа national bestseller заяа. Хүмүүсийн review бол үнэхээр сайн байт юм билээ. Энэ 48 Law гэдэг дээр юу гардаг вэ гэх юм бол ерөнхийдөө нөгөө нэг хүнд яг хэрхэн influence хийх үү, өөр хүмүүстэй яаж deal хийх үү гэдэг одоо ер нь хүний хөгжлийн тухай ном гэсэн. Би ч нэг ийм хүний хөгжил юм уу philosophical номонд айгуу дуртай байхгүй юу. За үүний дараа штий манай Ига болон Энжи хоёрын өгсөн бэлгийг харцгаая. Swarovski. Наяа амар хөөрхөн юм cute earrings те эмэг надад бэлгэлсэн. Тэгээд би өөрөө юм урт эмгэнд айгуу дуртай. Яг юм шигтэгдэг биш урт эмгэнд дуртай. Тэгсэн яагаад чи миний стайлыг айгуу сайн мэдсэн байлээ энэ хоёр. Тара хунтай. Ийм гоё. Чигтгээтэй гялцал юм гоё эмгийг бэлгэлсэн байлээ. Тэгээд ялцчгүй it's my style you know. Тэгээд ийм гоё бэлэг өгсөн. Хоёр хөрхөн Ига болон Энжи найздаа маш их баярлаа. Манай хоёр гадаад найз эсэж хэрвээ та бүхэн нөө birthday vlog-ийн эхний парти үзсэн бол манай хоёр гадаад найз байгаа заяа. Taylor and Lauren хоёр болохоор надад бас ийм гоё хослыг өгсөн байгаа. Бүр айгүй гялтгандаг заяа. Ингээл гялтганаа л идэг. Та харж чадчихэв үү? Шинэ жилийн юм уур амьсгал оруулсан. Тэгээд ингээд шигтэгдэг эмхтэй. Тэгээд яг энэ гинжиг зүхэр амар олон хүний нүд орж магадгүй гэж би бодож байна гэхгүй. Баярлалаа. Thank you very much guys. Give me this cute set. All right. Thank you guys for coming to my birthday. Thank you very much. We just had a really good time, I think. Энэ хоёр болохоор манай хөөрхөн Ука ихчээс ирсэн байгаа. За энэ нь болохоор Ука ихч надтай хамт Seattle их сургуульд сурдаг байж байгаа сайхан төгссөн. Тэгээд сая миний төрсөн өдөр дээр ирээд надад ийм гоё бэлэг өгсөн. Би энийг open хийгээд заяа. Уушлаарай guys. Би та нар ингээд reaction харуулж чадаагүй. Би энийг нээгээд бүр зүгээр миний ам бүр угаасаа яг энэ birthday бэлгүүдээр бүр ёо. Намайг яаж өөртөө ийм их хайртай гэдгийг энэ эмэгтэй мэдсэнийг бол би мэдэхгүй хартаа. Зүгээр л би it's me. Look. Хараа энэ түлхүүрийн осор зэ зүгээр ингээ миний зурагтай түлхүүрийн осор. I love it. Би өөрөө өөртөө амар хайртай. You guys know that. За дараагийнх нь болохоор it's me again. Амар гоё customize болгосон заяа. Хацалцсан. Энэ жаз нь өлөгчж болдог. Эсвэл хийгээд тавиад юу ячиж болдог. Ингээд миний хамгийн гоё 3 зургийг аваад тэгээ энийг хооронд нь би яс сольж болдог. Амар гоё яагаад I love it. Манай group-ийг хараад байгаарай. Бүр амар гоё хийх мэдээтэй заяа. Одоо нөгөө нэг жижиг special сургалт явж байгаа хгүй 7 төрлийн. Тэгээд group авсан
хүн болгоно сургалтанд суух үнэгүй эрхийг би өгж байгаа байхгүй. Тэгээд зүгээр юу сурч мэдсэн ямар ч үнэтэй сургалт биш. Хин нэгэн одоо би мөнгө төлөөд орыг гингүүд би тэр хүмүүсийг оруулах байгаа. Яагаад гэвэл зөвхөн growth-ыг авсан тэр хүмүүстэй л би зориулж энэ GG special гэдэг сургалтаа хийж байгаа. Хэрвээ та бүхэн тэр сургалтанд суухыг хүсэх юм бол үнэгүй. Гэхдээ заавал growth дэвтрээ бас хамт авсан байх шаардлагатай байгаа шүү. За, growth дэвтрээ захиалахыг хүсэх юм бол RDN GG Facebook пэйжээр захиалж болно. Эсвэл ggviolet.com руу ороод бас захиалга өгөх боломжтойгаа. Тэгээд тэр миний энэ YouTube channel дээр болон GG Violet дээр бүх тэр дэвтэр ашиглах зааврууд бүгд байгаа учраас англи хэл дээргээ та бүхэн минь санаа зовох шаардлагагүй. Anyways, яна sorry guys. Саяны яг энтэй хамт ирээд Dior-ийн надад ийм гоё юу болон уруулын будаг болон сормосны будаг ирсэн байгаа. Тэгэд энэ гоё бэлгийг өгсөн уугаагчтай маш их баярлалаа. За дараа юу миний стрессийг аварж байгаа ганц зүйл oh my gosh энийг манай найз Одмоо өгсөн байхгүй юу? Одмоо бас Seattle их сургуулийг төгссөн бүр амар ухаантай охин заяа бүр яаж тэгэж тарих толгойн ажилтны чөтгөр бүүмэд би ч болохоор нэг юм амьдралын сэргэлэн талын юм байхгүй юу? Тэгэхэд Одмоо болохоор нэг юм санхүү талын сэргэлэн яг тиймэрхүү тэгээд энэ дотор болохоор амар гоё юмтай ийм bat collection гэж хэлж болно. Одоо жишээ нь ингээд биеийн scrub, биеийн шингэн савн, одоо биеийн үрэгч, бие угаагч, тэгээд савн байна, тэгээд шампунь байна, shower gel, тэгээд нөгөө bath bomb, давас, өөр юу гэдин те зүгээр л нөгөө нэг өөрөө өөртөө амралт өгөх хэрэгтэй. Айгу ядарсан үедээ хэрэглэхэд бүр үнэхээр тохиромжтой юм self care бэлэг өгсөн байлээ. Тэгээд Одмоод чамдаа маш их баярлалаа. Найд нь энэ одгоо хэрэглэнэ. Гэтэ ийм гоё маадахаар нөгөө нэг юу гэвэл амар precious санагдаад бүр хэрэглэхээс ч хайран байгаад идэм байна. Найзаа. Нэг oh my gosh. За энийг болохоор манай хайртай coach 100-ийн ихч болон түүний гэр бүл хамт өгсөн байгаа. Манай Чинзо ах, Priscilla, тэгээ нэг хөөлхөн жижигхэн бас мама байгаа. Тэгээд Чинзо ахыхаа гэр бүлд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ юу байгаа гэж coaching. Тарарара. Үргөвч. Oh my gosh. Амар хөөрхөн заяа. Би чинь бас нааша цаашаа айгүйх явдаг штэ. Тэгээд үүргэвч бол айгүй чухал гэдэг байхгүй юу? Ийм аяллаа үүргэвч. Тэгээд энэ материал бүр айгүй сайтай коуч штэ тий. Тэгээд ийм гоё үүргэвч өгсөн байлээ. Тэгээ бас айгүй үнцэнтэй. Одоо намайг хаашаач авсан яг энэ үүргэвч бол байнгын дагж явна. Тэгээд энэ хөө гоё үүргэвчийг өгсөн тий. Миний бас амьдралыг ингээд хамт explore хийгэрээ гээд ийм гоё найз өгсөн Чинзоохийнхаа гэр бүлд маш их баярлалаа гэж хэлье. Яа. Ингээд хамгийн сүүлд манай дүүгийн бэлэг аваад штэ. Манай дүү чинь нас айгүй штэ. Манай дүү ингээд би уг нь нөө нэг Victoria's Secret-ийн дотор ус дүүгээр авах гэж бодсаахгүй. Тэгсэн чинь надад ерөөсөн моол явах цаг гараагүй. Тэгээ манай дүү явах те том энэ болохоо мэ зөв мөнгөө аав. Гэт наад руу зүгээр миний данс руу мөнгө хийсэлээ. Тэгээ дансанд мөнгө хийсэн дүүдээ маш их баярлалаа. Anyways, ингээд миний бэлэгний хэсэг дууслаа. Яг энд өгсөн бүх зүйлүүд бол үнэхээр precious, үнэхээр их талархаж байна. Энэ жил арай л үнэтэй зүйлүүд авлаа. Өөртөө ч гэсэн үнэтэй зүйл авлаа. Гэхдээ хэрэггүй зүйлүүд бол эдгээр биш. Одоо энэ номноос эхлүүлээд ноутбук, одоо энэ утас Apple Watch те миний амьдралд үнэхээр хэрэгтэй зүйлүүдийн нэг болохоор би одоо бас зөндөө их баярлж байгаа. Тэгээд энэ айгүй юм тийм meaning ихтэй гой бэлгнүүд авсан. Тэгээд энэ хүү бэлгийг өгсөн болон миний birthday party-н дээр ирсэн та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ мөн Лос Анжелест байгаа найз Бинди болон Ундрал хоёртаа бас үнэхээр их баярлалаа. Бүр надад маш том хөрөнгө оруулалт оруулсан. Тэгээд зөвч та бүхэндээ бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Зөндөө олон notification ирсэн, зөндөө олон баярын мэдчилгээ ирсэн. Тэгээд тэр бүгдэнд нь хариулж чадаагүй. Гэхдээ бүгднийг нь харсан. Тэгээд маш их баярлалаа. Одоо хүртэл дэмжиж байгаад ингээд надтай хамт байдагт намайг байгаагаар минь хүлээж авдагт бас та бүхэнд их баярлалаа шүү. Okay. За ингээд энэ хөвчлэг мэн дууслаа. Дараагийнхаа бичлэгээ онцлоо. Баяртай. Subscribe дарахаа бити баштарэ.